За гүшүүд их өнөөдрийн мэндийг хүргэе. Тэгээд энэ орж ирсэн сандыг бол ерөнхийд нь бол дэмжиж байна. Урд нь одоо юу гэдгийг улсын хурлаас хоёулангийн одоо томлоод явж ийсэн. За энэ удаагийн хуулийн өөрчлөлтөөр дэд даргаыг авилгалттай тэмцэх газрын дарга одоо томлсноор бас тодорхой хэмжээний бас үр дүн бас гарах болов уу гэсэн байдлаар бас дэмжиж байна гэдэг хэлээ. За цаашдаа бид нар юун дээр анхаарах хэрэгтэй юм бэ гэдэг дээр бас 2-3 сандыг бас хэлээ. Энэ тусгай зөвшөөрөл дээр их анхаарах хэрэгтэй байж байна. Мөн одоо энэ журмууд дээр их анхаарах хэрэгтэй байж байна. Үнэхээр энэ яам агентлаг төрийн одоо байгууллагуудаас гаргаж байгаа аймаг нийслээс гаргаж байгаа энэ журмууд энэ тусгай зөвшөөрлүүд үнэхээр их хүндрэлтэй байж байгаа. Энэ хүндрэлтэй байгаа учраас энэ хүнд суртал гарч байгаа учраас энэ авилгал үндсэндээ бол нэмэгдээд байна гэж миний хувьд бас харж байгаа. Ийм учраас авилгалттай тэмцэх газар цаашдаа юу хийх юм бэ гэхээр энэ төрийн байгууллагуудаас гаргасан энэ журмууд дээр энэ тусгай зөвшөөрлүүд дээр нэг тодорхой хэмжээний нэг дүн шинжилгээ хийж оруулж ирэх бас шаардлагатай байна. Шаардлагагүй журмуудыг хүчингүй болох хэрэгтэй байна. Шаардлагагүй энэ одоо лиценз энэ тусгай зөвшөөрлүүдийг бас хүчингүй болохгүй бол энэ аж ахуйн нэгж байгууллагууд бас нэлээд их цохирж байгаа маа. Үнэхээр одоо энэ авилгалд өгж байгаа хүмүүс нь бол иргэд бол биш байгаа шүү дээ. Ихэвчлэн хуулийн нэгж аж ахуйн нэгж байгууллага өгж байгаа. Тийм учраас энэ тусгай зөвшөөрлүүд дээр л онцгой анхаарч энэ тал дээр нэг дүн шинжилгээ хийгээд энийг нэг бууруулах хүчингүй болох тал дээр нэг авилгалттай тэмцэх газар маань бас нэг анхаарч ажиллаач ээ гэдгийг бас хэлмээр байна. Улсын комисс гэж нэг юм байна. Энэ боловсруулах болон баяжуулах үйлдвэрийн тоног төхөөрөмж техник хэрэгслийг хүлээж авж байгаа хүмүүс байж гэн. Энэ уул урхайг хүлээж авж байгаа ажиллаж байгаа улсын комисс байж гэн гэд маш олон одоо байгууллагаас бүрдсэн ийм хүмүүс байдаг. Бүгээр одоо догтцсан ханштай тухайн одоо барилга байгууламжаа барьсан тухайн одоо үйлдвэрээ барьсан хүмүүс нь хойноос нь хөөцөлдчихэж оруулдаг бүр нэг ийм байдалд орчоод байж байгаа юм аа. Тийм учраас энэ тал дээр л одоо авилгалттай тэмцэх газар маань анхаарал хандуулж ажиллавал бас авилгал бол буурах аж ахуйн нэгж байгууллага бас үйл ажиллагаанаас хэвэн явах юм болцоо боломж бас байгаа юм аа гэдгийг хэлмээр байна аа.